Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2021 оны 3-р сарын 19-ний өдөр улсын их хурлд өргөн мэдүүлсэн согтууруулах хундааны эргэлтэд хяналт тавих архитан согтууруухтай тэмцэх тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хэлцэх асуудлыг улсын их хурл 2021 оны 4-р сарын 1-ний өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцэн шийдвэрлэж ажлын анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын хороонд шилжүүлсэн. Хууль зүйн байнгын хорооны 2021 оны 12-р тогтоолоор улсын их хурлын гишүүн мөн хөрөглөөр ахлуулан Улсын их хурлын гишүүн Ганбат Ганхуйг Жаргалмаас Ухаатар нарын бүрэлдэхүүнтэйгээр хуулийн төслийг байнгын хорооны болон чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэх бэлтгэл хангах санал дүгнэлтийн төсөл боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулж ажлын хэсэгт мэрэгжил арга зүйн тусалцаа үзүүлэх мэдээлэлээр хангах дэд ажлын хэсэгт холбогдох мэрэгжлийн хүмүүсийг оролцуулан ажилласан. Хууль зүйн байнгын хороо 2022 оны 6-р сарын 30-ны өдрийн хуралдаанаараа хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулж Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 10-р хэсэг заасныг баримтлан хуулийн төслийг зөвлөөрээр хэлсэн болно. Хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулах үед Улсын их хурлын гишүүн ачаа чөлөөс хөсөж согтууруулах хундаа үйлдвэрлэх худалдах болон түүгээр өөрчлөх тусгай зөвшөөрлийг олох хэсэг. Согтууруулах хундаанд оногдуулах онцгой албан татврын өөрчлөлтийн талаар Улсын их хурлын гишүүн сэргэлэн Алтан Булаг замын үүдийн чөлөөт бүсүүдэд үйл ажиллагаа явуулж байгаа дэлгүүрүүдэд дамжин согтууруулах хундаа дотоодын худалдааны эргэлтэд орж байгаа тухай мэдээллийн талаар уучлаарай. Улсын их хурлын гишүүн энх баяр дэлхийн цөнгөн орнууд согтууруулах хундааны хатуулгыг хүчээр буулгаж нийгмийн эсэргүүцэлтэй тулгарч байгаа туршлага байдаг тул хатуулгыг хүчээр буулгах нь зохистой эсэх талаар асуулт асууж хариулт авсан болно. Ажлын хэсгээс хуулийн төсөлтэй холбогдуулан согтууруулах хундаа үйлдвэрлэх тусгай зөвшөөрлийг дуудлага худалдааны үндсэн дээр олгох, ингэхдээ тодорхой шалгуурыг харгалзан тусгай зөвшөөрлийн тог засгийн газар тогтоох, тусгай зөвшөөрлийг хүнсний асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүн болон аймаг нийслэлийн засаг дарга чөлөөт үйлсийн захирагч олгож сунгаж төдгөлзүүлж сэргээж хүчингү болгох, согтууруулах хундаа үйлдвэрлэх, импортлох, худалдах болон түүгээр үйлчлэх тусгай зөвшөөрөл эзэмшигчийн бүртгэл болон холбогдох бусад мэдээллийг агуулсан татврын бүртгэл, мэдээллийн нэгдсэн сан, гайлын үйл ажиллагааны мэдээллийн сантай холбогдсон цахим сантай байх, Монгол Улсад үйлдвэрлэсэн болон импортлсон чөлөөт бус татваргүй барааны дэлгүүрт орсон бүх төрлийн согтууруулах хундааг үйлдвэрлэл, импорт, борлуулалтын үе шат бүрээр эцсийн хэрэглэгч хүртэл олон улсын стандартад нийцсэн дахин давтагдашгүй цахим өгөгдөл бүхий код ашиглан цахим төлбөрийн баримт, гайлын мэдүүлэгт үндэслэн татврын бүртгэл, мэдээллийн нэгдсэн санд бүртгэх, архитан согтууруулахтай тэмцэх, түүний хор уршгийг олон нийтэд таниулан сурчлах, согтууруулах хундааны хариуцлагатай үйлчилгээг нэвтрүүлэх, согтуурах, мансуурах дом болон дэлгэцэд донтох эмгэгтэй хүмүүс түргэх хэмлэгийн тусламж үйлчилгээний хүртээмжийг нэмэгдүүлэх, архитан согтууруулахтай тэмцэх, согтууруулах хундааны хор уршиг хэрэглээний эсрэг бусад үйл ажиллагааг санхүүжүүлэх, архитан согтууруулахтай тэмцэх, уршилсан сэргийлэх үйл ажиллагааг дэмжих сантай байх. Дэлхийн жишиг болон хуулийн хэрэгжилтийг нэг мөр хангах бусад эрх зүйн зохицуултыг харгалзан согтууруулах хундаа худалдах түүгээр үйлчлэх насыг 19 байхаар тогтоох, түүнчлэн Монгол Улсын ерөнхийлөгчөөс 2022 оны 4-р сарын 5-ны өдрийн архи согтууруулах хундааны зохисгүй хэрэглээнээс үүдэлтэй хүн амын эрүүл мэнд, нийгмийн аюулгүй байдал, эдийн засагт үзүүлэх сөрөг нөлөөг бууруулах зорилгоор гаргасан зарилгын хүрээнд согтууруулах хундааны хатуулгаас шалтгаалan онцгой албан татврын ялгамжтай бодлогыг хэрэгжүүлэх зэрэг зарчмын зөрүүтэй 43 санал болон найруулгын шинжтэй 4 санал гаргасныг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олгох дэмжсэн болно. Түүнчлэн ажлын хэсгээс согтууруулах хундааны эргэлтэд хяналт тавих, архитан согтууруулахтай тэмцэх тухай хуулийн шинжсэн найруулгын төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн засгийн газрын тусгай сангийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн талаарх зарчмын зөрүүтэй 2 санал, улсын тэмдэгтийн хураамжийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаарх зарчмын зөрүүтэй 1 санал, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаарх зарчмын зөрүүтэй 1 санал, зөрчлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаарх зарчмын зөрүүтэй 3 санал, ажхуйн үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хувь санаачлагчд нь буцаах тухай зарчмын зөрүүтэй 1 санал, чөлөөт бүсийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн талаарх зарчмын зөрүүтэй 1 санал, зар сурталчилгааны тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн талаарх зарчмын зөрүүтэй 2 санал, онцгой албан татврын тэмдгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаарх зарчмын зөрүүтэй 6 санал тусдад боловсруулсныг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олгох дэмжсэн болно. Хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулах үед Улсын их хурлын гишүүн Бямцогт, Мөнхбаатар, Сүхбаатар, Сэргэлэн энх хоёр нараас хуулийн төслийн 30-р зүйлтэй холбогдуулан зарчмын зөрүүтэй санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олгох дэмжсэн болно. Байнгын хороо ажлын хэсэг болон Улсын их хурлын гишүүдээс гаргасан зарчмын зөрүүтэй саналыг нэг бүрчлэн хэлцсэн бөгөөд зарчмын зөрүүтэй саналын томьёол болон хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэн төргүүлсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ согтууруулах хундааны эргэлтэд хяналт тавих, архитан согтууруулахтай тэмцэх тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон
хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлцүүлэг явуулсан талаар хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй санал хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За ажлаа